11 жилийн өмнө танилцсан учрал бол маш тийм судлаач, онлайн мэдлэгтэй залуу байсан. Өнөөдөр 12 жилийн дараа, 11 жилийн дараа өнөөдөр иргэн ирэлтгэхэд энэ ном гаргаж ийн тэр энэ амьдралын туршлага, хатуу хөтөв, алдаа оноо, өвчин зовлон энэ бүхнийг туулаад энэ одоо өнөөдрийн ном бол яг энэ ном гэдэг утгаараа төгс болсон болов уу гэж ойлгож. Ер нь оюутан цагаас учрал одоо бидэд бол өөр өөр сургуульд төгссөн ч гэсэн ер нь олон нийтийн ажил зохион байгуулах тэр одоо олон нийтийн ажлуудад бол идэвхтэй оролцож ирсэн. Бие биенээ бол одоо нөхөж гэдэг юм уу, хурцж гэдэг юм уу ингэж явдаг ийм одоо найзууд story telling гэж ярьдаг орчуулсан ном биш тийм ээ. Яг өөрийнх нь амьдралаар ингэж туршигдсан гэдэг юм, өөрийнх нь амьдралын алдаа оноогоор бичгдсэн ийм номын нээлтэнд хүрэлцэн ирсэндээ их таатай байна. Тэгээ нийгэм цаг үеийн мандалсан ийм лидер залуу. Тэгээд ирээдүйн хойч үедээ сайн үеийг үлдээсэн ийм лидер байгаараа гэж хүсэн ерөө.